Монгол улсын уган их сургуулийн нэг 100 жилийн түүхтэй санхүү эдийн засгийн их сургууль нь 2021 онд стратегийн зорилгоо шинэчлэн ребрендинг хийн, олон улсын жишигт нийцсэн дижитал энтерпренер их сургууль болох зорилт тавин ажиллаж байна. Олон улсын жишигт нийцсэн их сургууль болох зорилгын хүрээнд санхүү эдийн засгийн их сургууль нь Монгол улсад анх удаа 2021 онд бакалавр, магистрийн хөтөлбөрүүдэд олон улсын түвшинд магадлан итгэмжлүүлсэн. 2022 онд агсан түвшний магадлан итгэмжлэлийг 10 жилийн хугацаатай хийлгэсэн Монголын анхны их сургууль болсон билээ. Энэ нь санхүү эдийн засгийн их сургуулийн дипломыг дэлхийн 60 гаруй улсын 1200 гаруй их дээд сургуулиуд хүлээн зөвшөөрөх, манай суралцагчид, төгсөгчид олон улсын түвшинд дэвшин суралцах, хөдөлмөр эрхлэх боломжийг олгож байгаагаараа давуу талтай юм. Сургуулийн шинэчилсэн стратегийн зорилго оюутныг тасралтгүй хөгжүүлэх, олон талт боломжийг олгох зорилгоор бакалавр 2.0 хөтөлбөрийн шинэчлэлийг 2022 оноос хэрэгжүүлж байна. Үүнд хос мэргэжил хавсарга хөтөлбөрөөр суралцаж мэргэжлийн чадвараа өргөжүүлэх боломж, олон улсын хамтын ажиллагаатай сургуулиудаас сонгон 2 дипломтой төгсөх боломж, олон улсын мэргэжлийн зэрэг олгох сургалтыг бакалаврын дипломтой хослуулан сурах боломж, ажлын байранд суурилсан сургалтын хөтөлбөрт хамрагдан суралцах хугацаанд ажиллах боломж, энтерпренер ур чадварыг хөгжүүлэх хичээлийг мэргэжил харгалзахгүй бүх оюутнууд судлан 3 жилийн хугацаатай entrepreneurship бакалаврын тусгай хөтөлбөрт хамрагдах боломж, дижитал ур чадварыг нэмэгдүүлэх багц хичээлүүдийг бүх мэргэжлийн оюутнууд суралцах боломж, англи, хятад хэлний дундаас дээш түвшинд суралцаж гадаад хэлний мэдлэгээ дээшлүүлэх боломж, сургалтын уян хатан зохион байгуулалтаар хичээлийн хуваарийг зохион суралцах боломж, оюутныг мэргэжилтэн болгон төлөвшүүлэхэд чиглэсэн оюутны хөгжлийн цогц хөтөлбөрт хамрагдан хөдөлмөрийн зах зээлд шаардлагатай мэдлэг ур чадвараа хөгжүүлэх боломж. Эх орныхоо өрсөлдөх чадвар, тогтвортой хөгжилд хувь нэмрээ оруулдаг мэргэжлийн мэдлэг, дижитал орчинд ажиллах энтерпренер сэтгэлгээтэй, ёс зүйтэй мандайлагчдыг бэлдэх санхүү эдийн засгийн их сургуулийн бакалаврын хөтөлбөр тавтай морилно.